Өнөөдөр намрын дунд сарын шинийн 17-ны Дашням Балжинням давхцсан бэлэгт сайн өдөр Орхон аймгийн хуримын ордонд 10 залуун хос гэрлэлтээ батлуулж гал голомтоо бадраалаа. Энэ бэлэгт сайхан өдөр хуримаа хийж байгаадаа маш их баяртай. Бид тэр оюутан цагаас эхэлж нөхөрлөж найзалж явсаар байгаад өнөө хүртэл одоо ингээд цуг өнөөдөр хуримаа хийгээ зогсож байна. Нэг ийм охинтой. За, тэгээд өнөөдөр хуримаа хийж байгаа нийт бүх хосууддаа аз жаргал, сайн сайхныг хүсье. 10 жилийн өмнө танилцаад одоо тэрнээс хоёр сайхан хүүхдээ аав ээж боллоо. Энэ тэр хуримаа хийж их баяртай байна. Өнөөдөр хуримаа хийж байгаа бүх гэр бүлдээ аз жаргал эрүүл хүсье л.